За, дараагийн тоглолтыг олон улсын мастер Буянжаргал болсон. Хурсан Голиат тунгай хараат эсрэг Бат-Улдын Амар хаалтыг оновчтой өрлөө. Дараалан хоёр хаалт унаагаад цувралд тун гоё тоглолтыг үзүүлж хоёр баг 25-26 0-ийн эхний тоглолтон дээр таарч байна. Цолмонгийн довтолгоо. Хоёр хаалтны хэсэг хаалтны дундах зайгаар довтолгоо орууллаа. Батжаргалын Цолмон. Пас Нинжулар. За, таталцах өмнө явлаа. Баттөрийн Нинжулар оноогоо төлөө. Давж талын урд гурван байр хамаарахгүй. Давж талын урд гурван байр хамаарахгүй. Хаалт нүжээ тоглогч толгоос тийш гар ирэхгүй, давуултаа хасахгүй. Хагас явсан хуурсан хаалтууд ер нь яг доош нунгаал аврал байгаа учраас хаалтаас бутуусан хуурлууд явж үзлээ. Энэ удаа хамгаалаа сөрөг довтолгоо Бенесиари довтолгоо амжилттай үүсгэв байгаас. За, довтолгооны 12 дахь оноо. За, нөгөө хамгаалан тоглогчоор Батцоргийн Энхзул хэдийн урхаач байна да. Хоббисээс Тэнэ клубээс олон жил одоо тоглосон турштай хамгаалагч бий. 25 10 харьцаатайгаар Хөвсгөл Seven Stars хоёр дахь тоглолтод мөн онцлог авч ирж цаг 2 болгож ирж. Хаасан паасан дулаан дээр хаасан Эрдэнэсхийн ануу дээр үе болгонд 3-4 хаалт байна. Нэгдүгээр бөмбөг нь холбогчдоор тун сайхан очиод байна да. Нинжулрын довтолгоо явсан цэцэг жаргалын хаалт сударууллаа. Белисариогийн арагшин зогсож хурдтай бөмбөгнүүд буцаж ирэхгүй байна. Белисарио Кастильогийн довтолгоо хаалт гоё. Үлзий нэмээ хаалт оновчтой болсон. За, довтолгоо нарийн хамгаалалт хаалтаас буухдаа бас хамгаалах хэрэгтэй байсан. Сүүлийн хоёр бөмбөг дандаа сулруулж аваад алдлаа тодод оноглоо. 25 23 харьцаатайгаар Хуурхай шүн клуб 3 дахь хэсэг тоглолт төгсөлээ. Сайн боллоо. Ислэн Кастильогийн довтолгоос захын хаалтны гаралтай хоёр довтолгоо 5 тэг болсон. Ануужингийн довтолгоонууд явлаа. Хагасын довтолгоо. Амар Баясгалан. Довтолгоо шангалах байх энэ тоон дээр. Нэгдүгээр сул явлаа. Ороод ирсэн мөнгөн дээр инх хүслэнгийн довтолгоо хаалт торжээ. За, дөрвөн алгаар мөнгөр алгаснаар шийдвэрлэх дөрөв дэх тоглолт нь 25 13 харьцаатайгаар Хөвсгөл Seven Stars үндэсний дээдийг аварч 25 26 оны эхний ажил авч байна.